2018 оны өвлийн 31 гэдэг пеприйн комплекс тооны бодлогыг бодъё. За энэ дээр энэ комплекс тоог R-ыг үрчих нь E-гийн I өдтөө буюу exponential form хэлбэртэй бичнэ. R-ны ирэх тоо өдтөө нь хасах 180-аас нэмэх 180 хооронд байх ёстой гэж өгсөн байна. R өдтөөг three significant figure буюу 3 тэмдэгтээр нь хариугаа гаргаа гэсэн байна. За B дээр болохоор Argand diagram дээр Z гэдэг complex тоог илэрхийлэх бүх цэгийн олонлогийг дүрсэл гэж байна. Z нь болохоор энэ тэгштгэлийг хангадаг гэсэн үг тийм ээ. За тэгээд Z-ийн модал нь хамгийн бага байх утгыг олоо гэж. За тэгвэл A-г эхлээд бодъё. За манад Z гэдэг complex тоо нь 2 дээр нэмдэг нь 3A-ыг хуваадаг нь 1-ээс хасах нь 2A гэж өгсөн байна. За энэ дээр B exponential form хэлбэртэй бичих ёстой. За тэгэхэд бол эхлээд би нэг cartesian form хэлбэртэй бичээ. За хуваарийнх нь хосмогоор үржүүлээ эхлээд. 1-ээс нь 2i. Хосмог нь 1 дээр нэмэх нь 2i гэдэг тийм ээ. За хуваарийг үржүүлж байгаа учраас үртүрийн ч гэсэн бид нар үржүүлэх ёстой. 1 дээр нэмэх нь 2i үржүүлэх ёстой. За одоо энэ гүшүүрчлэл үржүүлэнгүүт 2 дээр нэмдэг нь 3i нэмдэг нь 4i нэмдэг нь 6i квадрат хуваадаг нь 1-ээс хасах нь 4i-ийн квадрат. За эндээс i квадрат маань хасах нэгтэй тэнцүү байдгаа гэдэг бүгдээр ашиглах юм бол энэ маань хасах 1 болно, өөрөөр хэлбэл хасах 6 болно. 2-оос 6 гасахаар хасах 4 нэмдэг нь 7i хуваадаг нь i квадрат чинь хасах 1, тэгэхээр нэмэх 4 гээд 5. Хасах 5-ны 4 дээр нэмдэг нь 5-ны 7i болох нэ. За ингээд манай z гэдэг комплекс тоог би cartesian form хэлбэртэй биччихлээ гэсэн үг. За одоо түүний нэг exponential form хэлбэртэй бичнэ. За тэгэхэд бол надад r болон өдтэй хэрэгтэй. За z тэнцүү хасах 5-ны 4 дээр нэмэх нь 5-ны 7i. Энэ маань x гэсэн үг тийм үү? Манайхаар бол x. Тэгвэл x чи юутай тэнцүү юм гэхээр r cosinus өдтөдтэй тэнцүү. Нэмдэг нь. Энэ маань y. Y нь юутай тэнцүү юм гэхээр r sinus өдтөдтэй тэнцүү. За i-ыг би урд нь өрчүүлчихье. За тэгвэл би r-ыг эхлээд олъё. R гэдэг бол z гэдэг комплекс тооны модул буюу урт гэсэн үг. Тэгвэл z гэдэг комплекс тооны уртыг олохын тулд x-ийн квадратыг нэмэх нь y-ийн квадрат язгуурдар гэж олдог тийм ээ. Манайхаар x нь хасах 5-ны 4 байна. За z-ийн модул тэнцүү хасах 5-ны 4-ийн квадрат нэмдэг нь 5-ны 7-ийн квадрат. За эндээс язар гаргая. За ингээд 160-ыг гарч байна. Тэр significant таамаглахлаар тийм ээ. За харин өдтөг олох хэвээр. Өдтөг олохын тулд би энийг ашиглая. Хасах 5-ны 4 нь r cosinus өдтөдө тэнцүү гэдгийг ашиглая. Тэгэхээр хасах 5-ны 4 тэнцүү r гэдгийн оронд за 161. Гэхдээ би тооны мөшөнд байгаа exact утга ашиглана. За үржтг нь cosinus өдтөө. За эндээс өдтөд тэнцүү би хасах 5-ны 4-ыг тооны мөшөнд байгаа энэ утгад нь хуваагаад косинус хасах 1-ээр нь бодно гэсэн үг тийм ээ. За ингээд өдтөө нь 209 радиан гарч ирж байна. За одоо тэгвэл дараагийн тохиолдолд би дээр энэ тэгштгэлийг үнэн байлгах тийм ээ z гэдэг комплекс тоон олонлогийг Argand diagram дээр дүрслэе гэсэн. За тэгвэл z-с хасдаг нь 3 нэмдэг нь 2i модул нь нэгтэй тэнцүү гэдэг тэгштгэлээ. За энэ тэгштгэлийг бодохын тулд би үүнийг z-с хасах нь хаалтан дотор хийчихье. 3-аас хасдаг нь 2i. Хасах хасахыг нэмэх тийм ээ. За энэний модул нь нэгтэй тэнцүү гэж. Тэгвэл энийгээ би z1 гэж тэмдэглэчихье. z1 гэж тэмдэглэчихье. Тэгэх юм бол энэ маань юу алдаг вэ гингүүд 3
хасах 2 гэдэг цэг дээр төвтэй тийм ээ төвтэй 1 гэдэг радиустай circumference байна. Circumference буюу тайруу зорна гэсэн үг. За тэгэхээр би энэ дээр арган диаграмма зургийг босоо тэнхлэх юм байнахлаараа IMZ буюу Z гэдэг комплекс тооны хуурам гэсэг нь. За харин хэвтэй тэнхлэг мэн болохлоороо real Z буюу Z гэдэг комплекс тооны маань бүхэл хэсэг нь. За тэгээд 3 хасах 2 гэдэг цэг дээр төвтэй гэдэг чинь 3 хасах 2 цэг нь энэ байна. А 1 гэдэг радиустай. За ингээд 1 гэдэг радиустай тайрог зурна гэсэн үг. За энэ болох нь байна тийм ээ. За тэгэхээр эндээс юу гэсэн үг юм гэхээр энэ тайрог дээр байгаа хязгааргүй олон цэгүүд чинь бүгдээрээ мана Z гэдэг комплекс тооны оронд буюу шийд мэн болж чадна гэсэн үг. Эндээс дурын цэгийг авах болгонд тэр цэгээс 3 2 гэдэг координаттай цэг хүртэлх зай дандаа 1 гэдэг радиустай байна гэсэн үг. За тэгвэл миний ойлгохтой зүйл нь Z-ийн модулын хамгийн бага утгыг бол гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол Z гэдэг цэгийг одоо би энэ хязгааргүй олон цэг дотроос аль цэгийг авчих юм бол тийм ээ? Аль цэгийг авах юм бол тэр цэгээр илэрхийлэгдэх Z гэдэг комплекс тооны урт нь хамгийн бага байх вэ. Гэтэл Z-ийн урт гэдэг чинь юу хэлээд байгаа юм гэхээр энэ цэгээс координатын их хүртэлх зай. Энэ зай хамгийн бага байх ёстой. За эсвэл Z гэдэг цэгээ энэ дээр авъя. Тэгвэл эндээс координатын их хүртэлх зай хамгийн бага байх ёстой. Тэ мэ? Энэ дээр авах юм бол эндээс энэ хүртэлх зай хамгийн бага байх ёстой. Өө тэгвэл энэ тайрог дээр аль цэгийг авах юм бол тэр цэгээр илэрхийлэгдэх Z гэдэг комплекс тооны урт нь хамгийн бага байх юм бэ гэхлээр тайргийн төвтэй координатын ихийг холбоход шулуун болон тайрог хоёрын огтлцож байгаа цэг дээр энэ цэг дээр би яах нь Z гэдэг комплекс тоо аавна гэсэн үг. Өөрөглөх юм бол энэ цэгээр илэрхийлэгдэх Z гэдэг комплекс тооны маань урт нь хамгийн бага байна гэсэн үг. Энэ урт хамгийн бага байна. За, энийг олно. За, энэний уртыг яаж олох юм бэ гэхлээр би манай энэ тайргийн маань төв нь 3 2 гэдэг координаттай. Тэгэхээр энэ урт маань 3, а харин энэ урт нь болохоор 2 гэсэн үг тийм ээ. За тэгвэл би Пифагорын теорем биччих юм бол энэ цэгээс энэ цэг хүртэлх зай нь гараад байна. 3-ын квадрат дээр нэмдэг нь 2-ын квадрат язгуур дор ингээд язгуур дор 13 гарч байна тийм ээ. За одоо тэгвэл энэ цэгээс энэ цэг хүртэлх зай язгуур дор 13. Тэгвэл би эндээс энэ хүртэлх зайг олох гэж байгаа. Тэгэхээр энэ уртыг хасаж өгнө. Энэ чинь юу юм гэхээр 1. Яагаад гэвэл 1 радиустай тойрог учраас энэний урт нь 1. За тэгээд миний олох ёстой зүйл маань болохлоо язгуур дор 13-аас хасдаг нь 1. За ингээд Z гэдэг комплекс тооны хамгийн бага зай нь болохлоо язгуур дор 13-аас нь 1 юм байна. А харин энэ комплекс тоог би exponential form хэлбэртэй бичингүүд өөдтэй нь болохлоо 209 радиан а R буюу Z-ийн модул нь 161 бахнаа гэсэн үг.